За яг тэгээ та бүхд өглөөдөр чимд өргөцөө өнөөдрийн бичлэгээр бүгдөө бас л та нарт $50 giveaway те. Үүний дараагаар тэгэхээр хоёр бичлэг орох байгаа. Тэр хоёр бичлэгийн дээр болохоор бид та нарт $100 нэг наваха, нэг бэйли те giveaway хийж оч. Тэгээ тэр хоёр цаа идэвхтэй оролцоор өмнөх бичлэгнүүд ха giveaway дэс бүгдөө идэвхтэй оролцоороо өнөөдрийнх ганцаараа хамгийн сүүлийн $50 giveaway те шүү. Окей. За тэгээ та нарт юу татах вэ гэдгийг бүгдөө хаарцгаая. Уу бүдүүм. Cyber security $52 гинэ. За энэ go юм шүү guys. That shit is fine. This shit is cool. Амьдралд хизээж giveaway-ийн item-ийг upgrade дээр алдаж үзег юм да. Тийм түүх байхгүй дээ өгөн. Энэ удаад алдаад байна. Upgrade-ийн item-ийг дандаа ихнийхээр өждөг өгөн. Биш giveaway-ийн item-ийг. All we got him. Тэгэхэр нь штэ. Яг энийг ороод бүгдөө factory name юм байна. Oh, that's juice. Wow. Өмнөх бичлэгэн дээр бас factory name skin татсан. Тэгэхээр та бүхэн энэ giveaway буюу энэ skin-ийг хожих giveaway яаж оролцох вэ гэхээр энэ өөрөө маш амархан. Бичлэгэн дээр лайк дарлаа. Comment-ын дээр Instagram-аа бичлээ. Бичлэгээ дуустал үзлээ. Манайга Instagram дээр follow хийлээ. Яагаад вэ гэхээр яг follow хийж Instagram дээр хийж байгаа вэ гэхээр тэр үед нь би live хийх болохоор таадад live үзээд өөрийгөө ялсан ялаагүй мэтэд маш хэрэгтэй гэсэн. За тэгээ item маань ирсэн байна бүгдөө factory name Братронах гэдэг нэртэй амир эмфорвэд. Ямар нэг стикер бол наагаагүй харагдчихээн. Float 05-тай байна. Тэгээ Братронах. Айт ма 8 сарын 24-нд tradable болох юм байна. Тэгээ бүгдөө 24-нд бас live хийгээд ялгчийг тодруулна гэсэн үг шүү. За тэгээ манай чи Instagram MioZP гэж байгаа. Та хэд бүгдөө ийшээ ороод энэ Instagram дээр мань live хийж байгаад ялгчийг тодруулах болохоор бүгдөө манайхаа Instagram-ыг follow хийгээд хүлээж аваарай. За тэгээ өнөөдрийн бичлэгээр бүгдөө юу хийх юм бэ гэхээр штэ. Magic Kid-ийн Mystery Unboxing 10 дарах болгондо дарсан юмнуудаа бүгдөө trade up хийж үтсэн заяо. Trade up-ыг сонирхож үзье гэж би бодлоо. За ингээ 3 дахь trade up хийж гэн. Okay, that's fine. Галцоо. Сайн ихний 2 кейс бол бүгд гударсан. 5 дахь нь байна уу? Ба 5 дахь нь байна. 6 дахь нь байна уу? Star Trek интер хамаарахгүйгээр яг trade up хийж болохоор ер нь энчээ бас боломжтой шишээтэйч магадгүй гэж бодсон. Тэгээ би ч өмнө нэг trade up хийж үзсэн. Тэрэн дээр бүтэн гударсан санагдаад бахь юм. Ой, ой. Эй, trade up-ны аруускийн баг болчихлоо шүү дээ. За окей, контракт руу орлоо. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Окей, 10 item нийлээд $139 болж байгаа юм байна. Энийг $34-оос $550 зүртлэх бол солих боломжтой. 139-ыг бүгдээрээ долох нь арцгай. Бүм. Оо, 139-ыг actually profit хийчихлээ шүү дээ. Окей, окей, окей. Окей. За, revolver. $10-ын revolver ончин. $7-ын M4 ончин. Оо, shot ичрээс бэлээ унд юм биш төө. Анх удаа gold авлаа. Анх удаа gold авсан нь зүгээр magic kid mystery cases gold авдаг шүү дээ. That was my first time. My virginity is gone gone. Энэ юу нэг ихэвчлэн гудардаг шийдэл байна л да. Moy Gefree case авсан. Энд чи $21-ын case байсан баха. Cyrex сумгаад чинь өөрө $3 гинэ. Fuck. $21-ын case-нээс $3 унааш. Bro, that's not good. That's not good, man. Аа, $36-ын case дарж чи $4 өгөө наагаад. Аа, bro, энэ ч бүр гударчин та. За. Саутрыг оруулахгүй. Саутрыг хас. Yes. Gold дараа нь. За $153 айтмыг 38 юм уу эсвэл 615 хүртэлх болох боломжтой заяа. 153. Oh my god. Яа. 153-ыг чи дол. Яа. Яа, 2 дарсаж чи $25 уучлаа. Яа, би хансаа guys. Зин уу хэмтайтайсаа, миний хэмтайтайсаа. За ингээд. Миний бүх мөнгө заяа. 2 тутлаа мөнгө. Миний бүх мөнгө $495-ыг $123 эсвэл $1981 үрдэх байх боломжтой гэж чи заяа. That's gonna be last upgrade.
And let's do this shit in 3, in 2, 1. Boom! $4,500. Guys, we juice it up! Time! Okay, that contract was fucking fine. That trade-up was fine, guys. За тэгээд энэ үрдэл та бүхэн бичлэгийн баг нүдсэн бүгдэнд маш их баярлалаа. Тэгээд та яг ерөнхийдөө өвдөхгүй зоригтой богн богн бүгдөө бичлэгийн үтгийг явьж байгаа. Тэгээд бүгдөө бичлэгийн дээр лайк хадараад инстаграма коммент хийсэд үлдээгээд манайга мио зп гэд инстаграм дээр дагаад инстаграма заавал коммент хийсэд үлдээгээрээ. Окей. Тэгжиж ялагч болох боломжтой шүү. Facebook биш шүү. Instagram шүү guys. Gang gang. Окей. Бүгдэн маш их баярлалаа. Дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баярлалаа.